Намрын хийт 2009 нийтийн дуучдын нэгдсэн тоглолт нарад сайхан их орондгийн налгар намар айлсан туллаа. Алтрын шаргалдах дарья солонгийн мөнгөд нацсаар байгаль дэлхий гойсон энийл сайхан өдрүүдийг зүрх тогтлуулж сэтгэл хоногссон буян гот дуугар милай. Намар цагийн их нээлт болсон намрын хийт 2019 нийтийн дуучдын нэгдсэн тоглолт 2019 оны 9-р сарын 21-ний өдрийн 19 цагт Юби Палсын концертийн их танхимд зохион байгуулагдана. Тоглолтын тасалбарыг Юби Палсын билетийн кассар худалдаас гадна 1916-17-оор үнгүй хөргүүлэн аваарай. Монгол орны өнцгүүлэн борцуугаа дуун дуур тайвзэгч та бүхэндээ зориулан Намрын хийт 2019 тоглолтыг Юни Лайв 88 гидиш лайв 900 тусгай Хөлбөрт сувгаар шууд дамжуулна. Үндэсний өв соёл хөгжил дэвшлиг ирэх мэлгч Өлзи телевиз. За тэгэхээр намрын хийт тоглолт бол одоо жил болгон уламжлал болгон амжилттай тоглогддог ард түмний хөсөн хүлээдэг юм сайхан тоглолт болсон байна. Тэгээ уран бүтээлчд бид бүхний хувьд ч гэсэн намрын хамгийн ихний тоглолт байдаг. Маш их хүлээлттэй догтойгоор очиж айдаг өргөдөг байгаа. Мэдээж бас бид бүхний сайхан уулздаг одоо манай нийтийн дуучдын маань бас хамгийн анхны юм сайхан олоолаа цуглаж байгаа тоглолт болж байгаа байх гэж бодож байгаа. Тэгээ та бүхнийхээ сайхан тоглолтод оролцсондоо бас баяртай байна. Ард түмний хамгийн их хүсэн хүлээдэг одоо намрын хийд тоглолтод бас сайн дугаар болсондоо баяртай байна. Ард түмэн үзэгч төдийгөө бас дуучдын маань хүсэн хүлээдэг маш тийм хамгийн гоё тоглолт байгаа. Намрын хамгийн анхны маань тоглолт. Уран бүтээл чи одоо бид нар бол аюу үзэгчдийн хамгийн их хүсэн хүлээдэг уран бүтээлийг одоо сонсохыг зорд юм да. Тэгэл дуртай дууг нь дуулах ах гэж бодож энэ да. Ямар ч юм бодвол амьдралаа би чамд таартай гэдэг дуу дуулах ах. За 9 сарын 21-нд UB Palace-т намрын хит тоглолтын дээрэ бүгдээрээ уулзцгаая. Уран бүтээлчд бүгд сайхан шилдэг гэсэн уран бүтээлүүд дуулдаг байгаа. Palace-д уулзцгаая. Тэгээд дуун таартай, морин таартай Монгол төмний намрын хит тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна. Сэтгэл дий шиг гэдэг чинь өрөөнд сууж тамгадан хүн бол хийн цагт сэтгэлд нь багтаагүйсүү санчханд нэрэлдэг ичи бинэ. Үлцэтлизэс жил бүр уламжлал болон зохион байгуулагддаг намрын хийт. Одоо намрын хамгийн анхны тоглолт болох гэж байна. Тэгээд энэ сайхан тоглолтын дээр бас миний оролцох болно. Тун удахгүй 9 сарын 21-нд UB Palace-т намрын хийт тоглолтоор уулзцгаая. Тун удахгүй UB Palace-т уулзцгаая. 9 сарын 21-нд UB Palace-ийн концертийг танхимд уулзцгаая. Тун удахгүй 9 сарын 21-нд UB Palace-ийн концертийг танхимд уулзцгаая. Жил болгон зохиогдож байгаа намар цагийн анхны тоглолтод та бүхнийг урьж байна. Энэ тоглолтод би ч гэсэн оролцсон. Жил бүр өлзөө телевизээс зохион байгуулдаг намрын хийт 2019 тоглолтод би ч гэсэн ая дугаан өргөх болно. Намрын хийт 2019 нийтийн дуучдын нэгдсэн тоглолт нарад сайхан их орондгийн налгар намар айлсан туллаа. Алтрын шаргалдах дарья солонгийн мөнгөд нацсаар
байгаль дэлхий гойсон энэ л сайхан өдрүүдийг зүрх тогтлуулж сэтгэл хөнгөсөн буян гото дуугар мэлээ. Намар цагийн их нээлт болсон намарын хит 2019 нийтийн дуучдын нэгдсэн тоглолт 2019 дугаар оны 9-р сарын 21-ний өдрийн 19 цагт Юби Палсын концертийн их танхимд зохион байгуулагдсан. Тоглолтын тасалбарыг Юби Палсын билетийн касаар худалдаж гадна 1916-17-оор үнгүй хөргүүлэн аваарай. Монгол орны өнцгүүлэн борцоогоо дуун дуур тайвцэгч тав бүхэн дэм зориулан намрын хит 2019 тоглолтыг Юни Лайв 88 гидиш лависын зуртусгай төлбөртө сувгаар шууд дамжуулна. Үндэсний өв соёл хөгжил дэвшлиг ирэх мэлэгч Өлзий телевиз.